Мен дараа баяр мэдэгдээд байна. За нэр дэвшигчийнхээ амласан зүйлс, за ер нь одоо гол гаргасан санаачилгыг бол цаашдаа ажил хэрэг болгохын төлөө бас зүтгэнэ гэдгээ мэдэгдээд байна. За нэр дэвшигч инкойрийн хувьд мөн байр сууриа илэрхийлсэн. За сонгуулийн өрчлсөн дүнгээр элбэгд орж олонхын санал авсан байна. За энэ дүн хүндэтгэж байна гэж хэлсэн байгаа. За ингээд төвлийн багварлын үйл явцыг үзэж та бүхэнд үзүүлж байна. За ер нь цаашд ч одоо хамтын ажиллагаагаа бас өдөвхтэй өрнөлдөн хамтарч ажиллана гэдгийг мэдэрсэн инкойр ерөнхийлөгч бас мэдгдээд байгаа. За энэ хэвлийн багварлын төрийн ордонд байсан. Ер нь бол одоо сонгуулийн албан ёсны дүн сонгуулийн байгууллага гаргаагүй албан ёсоор зарлаагүй байгаа боловч цаашдаа эцсийн нэгдсэн дүн гарсан нөхцөлд бол одоогийн үр дүнг бол бас хүлэн зөвшөөрнө. Энэ байр суурь одоо өөрчлөхгүй гэдгийг бол Монгол Ардын Хувьсгал намын удирдлага хэлээд байна. За аймагуудын нутаг дэвсгэрийн хороодын хувьд бол сонгуулийн дүнгээ бас үргэлжлүүлэн гаргаж байна. За зарим хороодын хувьд бол сонгуулийн байгууллагад бол дүнгээ өгсөн. За зарим нутаг дэвсгэрийн хороод бол одоо гаргаагүй хэвээр байгаа. За ингээд бид зарим аймагийнхны одоо нутаг дэвсгэрийн хороодын гаргасан сонгуулийн үр дүнгийн талаарх одоо тайлбар мэдээллийг хүргэж байна. За энэ Дарангаан аймгийн хувьд ихэд одоо нийт сонгогчдын эрдсэн 72.7% та байсан байна. За нэр дэвшигч инкойрийн төлөө 47.6% саналаа өгсөн. За нэр дэвшигч элбэгд оржийг 51% дэмжиж байна. За Баян Улгийн аймгийн хувьд бол сонгогчдын эрс 67% та байсан. За нэр дэвшигч инкойрийг 50.2%, за элбэгд оржийг 49.8% дэмжсэн санал өгсөн байна. За Баян Хонгор аймгийн хувьд 68.26% нэгдтэй байсан. За сонгогчдын оролцоо ийм хувьтай байсан байна. За нэр дэвшигч инкойрийг бол 52%. За нэр дэвшигч элбэгд оржийг 46.70% дэмжсэн байна. За Булган аймгийн хувьд 77.45% одоо сонгогчдын эрсдэлтэй байсан. За нэр дэвшигч инкойрийн төлөө 61.97%. За элбэгд оржийн төлөө 46.75% өгсөн байна. За Говьлтоо аймгийн хувьд 71% сонгогчдын эрс оролцоотой байсан. За нэр дэвшигч инкойрийг 57.42% дэмжсэн байна. За харин 41.6% элбэгд оржийн төлөө санал өгсөн байна. За Говьсүмбэр аймгийн хувьд сонгогчдын эрс оролцоо 71.8% байсан байна. За нэр дэвшигч инкойрийг 58.5%, за нэр дэвшигч элбэгд оржийг 40.3% дэмжиж байна. За Дорногов аймгийн хувьд 70.60% үндсэндээ сонгогчдын эрс оролцоотой байсан. За үүнээс нэр дэвшигч инкойрийг 61.2%, за элбэгд оржийг 37.2% дэмжсэн байна. За Дорногов аймгийн хувьд сонгогчдын эрс оролцооны хувь 66.2 байсан байна. За нэр дэвшигч инкойрийн төлөө 46.50%, за элбэгд оржийг 51.9% дэмжиж байгаа маа. За үргэлжлүүлэн хөргий. За Дундгов аймгийн хувьд сонгогчдын оролцоо 72.58% байсан. За нэр дэвшигч инкойрийн төлөө 53.4%, за нэр дэвшигч элбэгд оржийг 45.68% дэмжсэн байна. За Завхан аймгийн хувьд сонгогчдын эрс оролцоо 70.8% байсан. За нэр дэвшигч инкойрийн төлөө 49.5%, за элбэгд оржийг 49.6% дэмжиж байна. За Өвөрхангай аймагт сонгогчдын эрс оролцоо 65.2%, за нэр дэвшигч инкойрийг 50.46%, нэр дэвшигч элбэгд оржийг 42.9% дэмжиж байна. За Өмнөговь аймгийн хувьд сонгогчдын эрс оролцоо 80.55% байгаа. За нэр дэвшигч инкойрийг 53.1%, за нэр дэвшигч элбэгд оржийг 46.74% дэмжсэн гэсэн дүн гарсан байна. За Сүхбаатар аймгийн хувьд нийт сонгогчдын 78.2% оролцсон байгаа. За нэр дэвшигч инкойрийг 58.6% дэмжиж байгаа. За харин нэр дэвшигч элбэгд оржийн төлөө 38.7% саналаа өгсөн байна. За Сэлэнгэ аймгийн хувьд мөн сонгогчдын оролцоо 67.9% та байна. За нэр дэвшигч инкойрийг 48.193%, за элбэгд оржийн төлөө 49.48% саналаа өгсөн байна. За Төв аймгийн хувьд 69.9% сонгогчдын эрс оролцоотой байсан.
За нэр дэвшигч инквайрига 56.74% дэмжсэн байна. За нэр дэвшигч элбэг дуржийн төлөө 43.26% саналаа өгсөн байна. За Увсан аймгийн хувьд 72.45% сонгогчийн ирц оролцоотой байсан. За нэр дэвшигч инквайриг 57.1% дэмжиж байгаа. За нэр дэвшигч элбэг дуржийн төлөө 40.9% өгсөн байна. За Ховд аймгийн хувьд сонгогчдын ирц 74.3%. За нэр дэвшигч инквайриг 42.4% дэмжсэн. За нэр дэвшигч элбэг дуржийг 56% дэмжсэн байна. За Хөвсгөл аймгийн хувьд нийт сонгогчдын 67.8% нь оролцсон ирц хувь юм байна. За харин нэр дэвшигч инквайрийн төлөө 44.8% нь саналаа өгсөн байна. За элбэг дуржийн төлөө 53.9% нь саналаа өгсөн байна. За Хинтэй аймгийн хувьд сонгогчдын ирц оролцоо 67.71% байна. За нийт сонгогчдын 5.8% нь инквайрийн төлөө саналаа өгсөн, 47.71% нь элбэг дорж нэр дэвшигчийг дэмжиж байна. За Дархуул аймгийн нийт сонгогчдын 48% нь инквайр нэр дэвшигчийн төлөө, 52% нь нэр дэвшигч элбэг доржийг дэмжсэн тоогарсан байгаа. За Орхон аймгийн хувьд л нийт сонгогчдын 71.18% оролцоо ирцтэй байна. За нэр дэвшигч инквайрийг 41.99% нь, нэр дэвшигч элбэг доржийг 56.57% дэмжсэн байна. За одоо нийслэлийн дүүргүүдийн за зарим тоон үзүүлэлт дүн саналын дүнг танилцуулж байна. За зарим дүүргүүдээр бол хараахан дүн эсэлж гараагүй байгаа. За Сүхбаатар дүүргийн хувьд бол одоо сонгогчдын ирц оролцоо 79% байна. За нэр дэвшигч инквайрийг 42%, нэр дэвшигч элбэг доржийн төлөө 56.7% саналаа өгсөн байна. За сонгоо харьхан дүүргийн хувьд сонгогчдын ирц оролцоо 75.3% байсан. За нэр дэвшигч инквайрийн төлөө 46%, нэр дэвшигч элбэг доржийн төлөө 53% саналаа өгөөд байна. За хаан уул дүүргийн сонгогчдын ирцийн хувь бол 77.6 байна. За нэр дэвшигч инквайрийн төлөө 43.6%, нэр дэвшигч элбэг доржийн төлөө 55.2% саналаа өгөөд байгаа маа. За Чингэлтэй дүүргийн хувьд хараахан эцсийн дүн гараагүй байна. За Налах дүүргийн хувьд 73.38% сонгогчдын ирц оролцоотой байсан байна. За нэр дэвшигч инквайрийг 48.9% дэмжсэн. За нэр дэвшигч элбэг доржийг 48.7% дэмжиж байгаа юм байна. За Багнуур дүүргийн хувьд сонгогчдын ирц оролцоо 70.5% байна. За нэр дэвшигч инквайрийн төлөө 48.2% нь саналаа өгсөн. За харин 50.4% нь элбэг дорж нэр дэвшигчийг дэмжсэн байна. За ингээд нэр дэвшигчдийн талаарх одоо санал хураалтын дүнгийн талаар хэсгийн хороод нутаг дэвсгэрийн хороодын хувьд бол сонгуулийн төв байгууллагад бол мэдээлэл бас үргэлжлүүлэн өгч байгаа. За сонгуулийн төв байгууллагын хувьд бол одоо өнөөдөр ерөнхийдөө урьдчилсан дүнгийн талаар бас мэдээлэл хийх чиг байгаа. За гэхдээ одоогоор албан ёсны бас цаг товлож зарлаагүй байна. За дэлхийн олон улс орны бас хэвлэл мэдээллийн байгууллагууд бол Монголын сонгуулийн үр дүнгийн талаар бол бас анхааралтай хандаж бас мэдээллүүдийг дамжуулж байна. За Монгол улсад ням гарагт болсон ерөнхийлөгчийн сонгуульд тус орны сөрөг ардчилсан намаас нэр дэвшсэн цахиагийн элбэг дорж ялалт байгуулсан гэсэн мэдээллийг дэлхийн одоо хэвлэл мэдээллийн нэр хүндтэй телевизэд өнөөдөр дамжуулаад байна. За тухайлбал Их Британий BBC телевизийн хувьд гэхдээ мэдээлэлтэй асар их эрдэс баялагтай Монгол орон одоо баялга ард түмнийхээ сайн сайхны төлөө зориулахад сонгуул тогтвортой байдлыг хангана гэж найдан хүлээж байсан юм. За сонгуулийн өрсөлдөө өнөөгийн ерөнхийлөгч эрх баригч Монгол Ардын Хувьсгалт намаас нэр дэвшигч намбарын инквайр болон ардчилсан намаас нэр дэвшигч